хүн байдаг ч гэсэн тэрийг засах тийм ухаантай хүмүүс Монгол төрд байгаа гэдэг дарга итгэсэн хിവэрэ байгаа. Тэрэнд ялангуяа Монголын ард түмэн их дэмж тус болно гэдэг найдаж байгаагаа бас хэлсэн шүү та бүхэн. За тэгээд үндсэн сэдв рүү орё. За энэ би олигарх дэглэмийг одоо улс төрийн хувьсгал буюу олигарх дэглэмийг устгая. За хоёр дахь нь шудраг насны хувьсгал буюу ард түмний хяналтыг тогтооё гэдэг энэ хэсгээс та бүхэндээ бас одоо энэ байдлаас гарцаа хэлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгэхээр олигарх дэглэм гэдгийг бид нар сайн хэлсэн гэж юу юм бэ гэж. Олигарх дэглэм гэдгийг юу вэ гэдгийг саяны одоо их хоёр даргын баримжилсан энэ баримтчилгаанаас шууд харж болно. Олигарх дэглэм гэдэг бол хэдхэн хөрөнгө чинээтэй хүний дэглэмээр төр засаг удирддаг, төрийн бодлого хөрөнгө тэр бүх одоо төсөв хөрөнгө зөвхөн тэр хүмүүсийн их ашигын төлөө зориулагдаж байдаг. А тэр хөрөнгөтэй хүмүүсүүд гадаад дотоодын үндэстэн дагнасан тэр одоо эдийн засгийн бүлэглэл, эдийн засаг бизнесийн бүлэглэлийн иргэшээд орчихсон тэднээс авсанныхаа хэрэг эргүүлж өгөх ийм одоо үүрэг хүлээсэн ялтай бидний өмнө их хэрэгтэй тэгсэн мөртөө цаанаа тэр мөнгө авсан хүмүүсийн өмнө их ялтай ийм бүлгийг цөөхөн бидэн хүний гал төр орохыг бол олигарх дэглэм гэж хэлж байгаа. Олигарх дэглэм гэдэг бол орчин үеийн хаан засаглалын нэг хэлбэр гэж үзэж болно бас. За нөгөө талаар олигарх дэглэм бол ямар ч тийм хууль, дүрм, журам гэж байдгүй. Зөвхөн олигархуудын хүсэл сонирхлоор нийгмийн харилцаа зохицуулагдаж байдаг. Энэний нэг жишээ бол Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгчид барьсан энэ үйлдэл. Яагаад гэвэл энэ хүн бол өөрөө төрийн хамгаалалтанд байсан. Төрийн хамгаалалтанд байх тэр эрхийг улсын их хурл олгодог. Улсын их хурлын тогтоолоор ийм эрхийг олгодог. А хэрэв төрийн хамгаалтаас гаргана гэвэл улсын их хурлын тогтоол гарч иж төрийн хамгаалтаас гарах ёстой. Тэгвэл энэ адил боломжит олигархууд улсын их хурлын эрх мэдэл шууд хардаж өөрснөө тэр хамгаалалтын дураараа буулгаж ямар ч хамгаалалтгүй болгосон. За хоёр дахь нь бол эрүүгийн байцаа шийдэх хуулиар тэр байцаа одоо хорих тийм ээ баримтлах энэ үйл ажиллагаа энэ ажлын шөнөөр явуулдаггүй. Тэр бараг л одоо террорист үйл ажиллагаа болцсон юм шиг ямар аимшигтай болсныг та бүхэн харж байгаа. Энэ бүхэн бол бүгдээрээ ерөөсөө олигарх дэглэмийн өөрийнх нь үнэн дүр зураг. Энийг олон жишээгээр тайлбарлах шаардлага байхгүй. Тийм учраас энэ олигарх дэглэмээс бид нар салах хэрэгтэй байгаа. Олигарх дэглэм юугаар хор уршигтай юм бэ гэвэл энэ эдийн засгийн тэгш хуваарлалт түрүүнд бизнесийн шудраг хуваарлалт гэж яриад байна. Энэ бол баян хоосны ялгааг асар их болгодог. Өнөөдөр Монголын хүн амын 40 гаруй хувийн ядуу байна. За хэдхэн хүмүүс хэтэрхий хагалтлаа баяжсан байна. Тэр баян хүмүүс сар нохоогоо сая төгрөгөөр хоололж байна. Хүүхдээ эхнэрээ одоо тэр гэр орноо цэмэрлүүлэхдээ Малайзаас, Сингапураас, Тайландаас, Филиппинээс зарц авчирч сардаа 2,000-аас 3,000 доллараар гэрээ цэвэрлүүлж байна. Тэгвэл өнөөдөр ард түмэн 300 төгрөгөөр цувтаагаан авч идэж чадахгүй байна. 13 настай хүүхэд архинд согтоод хөлдөж өглөө. Өнөөдөр суулгын бургаснаас няраа хүүхдийн зогцос 7-8 няраа хүүхдийн зогцос ордож байна. Ард түмэн Монгол их орон дээр ямар ч үн цэнгүй боллоо. Хөдөлмөр нь үнэгүй, үгэл нь үнэгүй, үзэл бодол нь үнэгүй. Өнөөдөр Монгол хүн хятадуудаас дор усоо. Ажлын байр байхгүй. Архичин согтуу, архин далайд бүгдээрээ живцэн. Их орон жүзэл. Тэр ир зориг, хүсэл эрмэлзэлтэйгээр бид бүгдээрээ архин далайд живчихлээ. Их холоос явуулсан Монгол үндэстнийг устгах энэ бодлого Монгол оронд амжилттай хэрэгжиж байна. Энэ бол олигарх дэглэмийн хор уршиг. Байгалийн баялаг гадагшаа үнэгүй шахам уусч байна. Зарим одоо тэр эрчмийн одоо тэр нүүрснүүдээ зүгээр шатаагаад овоолчихж байна. Тэгвэл Монгол хүн өнөөдөр тор нүүрсийг хэдэн төгрөгөөр авч байна. Монголын нэг айл зарим газар 1 литр усаа 30 төгрөгөөр авч байна. Тэгвэл энэ уул уурхай компаниуд 15 мөнгөөр 1 литр усыг авч байна. Бид нар усны хомс орох онц ноцтой ийм аюул ойрхон болжээ. Газар нутаг маань цөлжиж байна. Цөлжилтөөрөө Монгол орон улсын дэлхийн хэмжээнд 5-д орж байна. Хамгийн бохир хамгийн утаатай 5 хотын нэг нь манай Улаанбаатар хот орж байна. Гэл мэтчлийн ингэж яриад байвал энэ олигархын хор уршиг бол ийм байна. За нөгөө талаас байгалийн баялаг хилцэн цэлбрээр газар нутаг маань харийнхны галт орлоо. Тийм учраас олигарх дэглэм бол
Монгол улсын үндэсний их ашигын эсрэг дэглэм. Олигарх дэглэм бол Монгол хүний эсрэг дэглэм. Олигарх дэглэм бол Монголын газар нутгийг худалдаж борлуулах дэглэм. Олигарх дэглэм бол боолчлол, колоничлол, мүлжилгийн дэглэм. Тийм учраас олигарх дэглэмийг устгах нь, нураах нь Монгол хүн бүрийн их ашиг, Монгол хүн бүрийн заавал хийх ёстой ийм үйлдэл гэж та бүхэнд хэлэх гэсэн юм аа. Тэгээд олигарх дэглэмийг устгахын тулд нэг нам, нэг хөдөлгөөн, нэг хэсэг хүмүүс энийг устгах чадахгүй. Бид нар сүүлийн 20 жил барууны нам, зөвний нам, хөрөнгөний нам, ажилчны нам, үндэсний нам гэдэг олон янзаар намаараа хуваагдсан байна. Дотроо маш их давхай бодлого болсон байна. Харамсалтай энэ 20 жил зөв үзэлтэй нам уу, зөв үйлдэлтэй нам уу, буруу үйлдэлтэй нам уу гэж бид нар ярьсангүй. Өнөөдөр намын үзэл баримтал ярьж идэг цаг биш байна. Намын үзэл баримтал чухал. Гэхдээ тэрнээс илүү чухал юм биднэрт байна. Монгол хүн бүр чухал юм байна. Энэ нь эх орны газар шороо, тусгаар хотнод, ард түмний аж амьдрал, Монгол хүний үнцэн. Тийм учраас энэ бүх зүйлийн төлөө олигарх дэглэмийг нураах ёстой гэж үзэж байгаа. Олигарх дэглэмийг яаж нураах юм бэ? Манай намаас энэ юун дээр энэ холбооноос хийж байгаа нэг гол санаа байна. Зөв бүхэн нэгдийг, шудраг бүхэн цуглыг их орончид эвлэлтийг. Тэгээд олигарх болоосаа. Олигархуудаас олон санаачилгууд гарсан. Хамгийн анх говийн бүсэд хуралдаа хийхэд говийн тэмээчин босож ирээ. Одоогийн 76-тай тамхи, салах тамхи хийя гэж байгаа. Одоогийн 76-ыг баяртай гэж хэлье гэж. Зүүн бүсэд олигархуудаас орон нутгийн санаачлагыг гаргая гэж. Гэх мэтчлэн энэ бүсийн хуралдаанууд маань өөрснөө ерөөсөө энэ олигархуудаас яаж салах вэ? Тэгэхээр энэс салахад бид нар хүчирхийллийн аргыг хэрэгжиж болохгүй. Хуулийн хүрээнд хийнэ. Монголчууд бид нар цөөхөн нэгш монгол хүн бэлтэж болохгүй. Нэгш монгол хүн өхөж болохгүй. Олигарх дэглэмийг нураагаад. Хуулийн хүрээнд яаж сонгуулийн аргаар тийм ээ? Сонгуул маань нам гэдэг энэ газраас дэвшсэн нэр дэвшигчдийг нэгч дугуйлахгүй байх бид нар олигарх дэглэмээс салж. Энэ бас хамгийн энгийн, хамгийн хийх ийм юм. За, хоёр дахь хувьсгал нь бол шудраг ёсны хувьсгал буюу ард түмний хяналтыг тогтоё гэсэн энэ хувьсгал байна. Тэгэхээр шудраг ёс гэж юу юм бэ гэдэг яриад бид нар ярьдаг. Стандарт нийгмээрээ шудраг ёс алдагдсан. Үнэхээр хэцүү байна. Аль ч улс оронд шудраг байх уу, шудраг байхгүй юу гэдгийг илэрхийлдэг шудраг ёсны тогтолцоо гэж байдаг. Энэ нь улсын хурал, засгийн газар, төрийн газар, бизнесийн байгууллага, иргэний байгууллага, иргэн гэсэн иргэн. Тэгээд энэ төвшөндөө бид нар өнөөдөр Монгол оронд шудраг ёс ямар байгаа бэ гэдгийг аваад үзье. Уг нь бол манайх парламентын засаглалтай ийм орон. Парламентын засаглалтай гэдэг нь ард түмэн өөрийнхөө итгэсэн төлөөллөөрөө, сонгосон төлөөллөөрөө дамжуулж төрийн эрхэд оролцож байгаа. Төрөө барьж байгаа гартаа. Тэр төлөөлөгч өөрөө ард түмнийхээ эрх ашиг илэрхийлж ард түмэндээ үйлчлэх ёстой ийм үйлчлэгчийг бид нар сонгож гаргадаг. Тэр нь манайхаар бол энэ улсын хурлын гишүүд. Тийм ээ? Тэгэхээр өнөөдөр тэр хүмүүс бидний эрх ашигыг хамгаалж чадаж байна уу? Биднэрт үйлчлж чадаж байна уу гэдэг асуудлыг бид нар тавих ёстой. Тэгвэл энэ ард түмнөө төлөөлөх чадвараа энэ улсын хурл бүрэн алдсан. Засаглах чадвараа, төрийн эрх барих чадвараа тэр гадна дотны тэр бизнес эдийн засгийн тэр бүлэглэл олигархуудад аль хэдийн алдсан. Төрийн бодлого, төрийн ордонд биш. Хааны газар гараад тэр хүмүүсийн гаргасан бодлогыг конопор зөвхөн зөвшөөрдөг ийм тогтолцоо Монгол бий болсон учраас парламентд шудраг ёс бүрэн алдагдсан байна. Уг нь парламент нь засгийн газрынхаа үйл ажиллагаанд хяналт тавих ёстой. Өнөөдөр засгийн газарт хяналт тавьж хариуцлага тоосдог ямар ч механизм Монголд алга байна. Нэг хариуцлага алдсан сайдыг огцруулах чадвар өнөөдрийн парламентэд алга. Засгийн газар нь парламентынхаа урдаас
гадны ирээдүйнтэй компанитай нийлээд мэдээлэл гаргаад сууж байна. Монгол төр хаана байгаа? Бизнесийн байгууллагууд байна. Бизнесийн байгууллагууд нийгмийн хариуцлага хүлээх ёстой. Тэгвэл өнөөдөр авилга албан тушаалын ченж болсон арчилсан нам, ардын намын тэр төв байранд бид нар авилгынхаа мөнгийг тушааж байна. Тэр тушаасан мөнгөнийхөө хэмжээгээр төрийн албыг худалдаж авч байна. Хамгийн сүүлийн жишээг би хэлье. Монгол Алт компани дэд захирал Номтой Баяр гэдэг жоохон залуу 1 тэрбум төгрөгийг ардын нам тангиулсан байна. 100 сая төгрөгийг арчилсан нам тангиулсан байна. Түүнийхээ хариу сайдын суудлага авсан байна. Энэ маягаар олигарх дэглэмбэл өөрөө дандаа төрийн албыг мөнгөний төр болгочтой. Тэгэхээр төрийн алба ямар ч ой чадамжгүй, ямар ч чадах байхгүй, ой санамж байхгүй, самуураа ямар ч үр дүн байхгүй, ард түмэндээ үйлчлэдэггүй, зөвхөн олигархуудад үйлчлдэг ийм төртэй болчихж байгаа маань. Тэгэхээр энэ бол өөрөө бизнесийн байгууллага, улс төрийн засгийн газар, төрийн алба бүгд авилга дээш хавхал идэвхжсэн танил тал төрөл садангийн болцсон мөнгөний төр болцсон учраас энэ бол шударгаас алдагдсан шинж байгаа. Тэгэхээр шударгаас алдагдсны дараагийн нэг шинжүүд иргэдээр хэлж байгаа. Өнөөдөр ард түмэн маань өөрснөө амьдрал маш ядуу. Хөдөлмөр нь ямар ч үнэлгээ байхгүй. Төрд ажиллаад автобусаар яваад хоолндоо өгөөд жохоо мөнгө үлдэнэ. Ажлын байрны 100% эзэнгүүдэлтэй. Ажилдаараа байгаа боловч амьдрал авахд асар их олон дарамт ачаалал байна. Яна тэр юм байхгүй, энэ юм байхгүй гэдэг. Тэгээ ийм учраас, ийм ядуу дорой байгаа учраас тэр олигархуудын өгсөн бидэн мөнгөнд автах аюулгүй өндөртэй. Хатгайруу тарааж байгаа халамжинд нь автаж тайвшрах өндөртэй. Тэр одоо тэр хүсэл тэмүүлэл, тэр ирмэлзэл, зориг дэвчээ, тэр чармайл, тэр юм нь бол суларч чамаа. Тэгээд олигархуудын галт орсон. Сонгуул тэр чигээр авилгал болж хуурдаг. Уг нь 2008 оны сонгуулиар утасны нэгж 5 хил будаа 20,000 төгрөг өгч авилгалдаг байсан бол одоо хурдан морь, мөнгөн аяа, ноолур мөнжил, ноосон орол авилгын хэмжээ улам томорж байна. Энэ юу гэсэн үг вэ? Авж байгаа авилга нь асар их болж байна гэсэн үг. Энэ мөнгө хэний мөнгө юм бэ? Гаднаас ирж байгаа мөнгө. Ард түмний төлж байгаа татварын мөнгө. Сонгуульд оролцдог бүх төрлийн албан хаагчдыг багийн засаг дарга, хорооны засаг дарга, хэсгийн ахлагч, сумын засаг дарга нар, иргэдийн хурлын төлөөлөгчдийг бүгдийг гадагш нь явуулсан байна. Бүх аймгийнхыг, бүх одоо энэ Улаанбаатар хотыг ирээнээс эхлээд зэрэг дэвээр нь, ирээнээс эхлээд Америк бүрт явуулжээ. За ахмадуудыг бүр ингээд гудамжаар амралтанд өнгөө амруулж байна. Ард түмнийг ингэж оромжилж байна. Өнөөдөр Монголыг тэр чигээр нь Монгол орныг худалдаж авах асар их авилгын үеэр бидний нэрвж байна. Улмаар Монгол хүнийг худалдаж авах. Хэрв 2012 онд монголчууд ийм дэглэмийг унгааж чадахгүй бол бид гიშгэх газар балгах усгүй хоосон цүл газар хэдэн ядуучууд үлдэх болно. Тийм учраас энэ шударга ёсны тэмцэл, шударга ёсны хувьсгалыг ард түмэн энэ хувьсгалд нэгдэх ёстой гэж үзэж байна. Бид нар бас хэлдэг, манай холбоо хийж байгаа, манай нэгсэл бол ээжтэй бүхэн ихшиж, эх орондоо хайртай бүхэн нэгшиж, ирээдүйдээ хайртай бүхэн огшиж энэ хувьсгалд нэгдъя гэж байна. Нэгдэх үү? Тэгэхээр шударгасыг ард түмэн тогтоож чадна. Олигарх дэглэмийг нураагаад шударгасыг тогтооцсон байхад, ард түмний хяналтыг тогтооцсон байхад төрийн бодлого, Монголын үндэсний аюулгүй байдал, эх орны бүрэн бүтэн байдал газар нутгийн тэрийг ард түмний галт, ард түмний мэдэл байлгах энэ нөхцөл бүрдэх юм аа. Тийм учраас эцэст нь би та бүхэндээ хэлэхэд энэ эмтэлсэн, сэмэрсэн газар нутраа эргүүлж, эвлүүлж авахын төлөө энэ ядарсан, зүдэрсэн, тарсан, бутарсан ард түмнээ өөдөн татаж, өнгөтэй өөдтэй амьдруулахын төлөө зөв бүхэн нэгдийг шудраг бүхэн зүглээ их оромжид эвлүүлдэг гэж хэлнэ. За